Ой, миний хүн яасан бэ? Надад үлгэр унсч өгөөч. Оо, үлгэр унсч өгөх гэж юм уу? Тэгээ. За, миний хооронд орчих. Миний сайн хүч нь хөрх штий. За. Ингээд миний хүч жоох ингээд. Оо, ингээд тавтаа сууж агаад гоёлжээ сонсноо хэл. Яасан миний хүү? Даалгавраа хийцэн үү? Хийсэн. Нэг сайн хүш шүү миний хүн. За тэгвэл хүлгэрээ сайхан уншаад унтахад бэлднэ. Өнөөдрийн мен ямар үлгэр уншиж өгөх хүү дээ. Үзье. Оо за хэмээн энд нэг сонирхолтой үлгэр хүү дээ уншаад өгье. Манти сар 2 гэдэг үлгэр гинэ. Эртний өрдийн цагт сар руу аялахыг мөрөөддөг нэгэн мантис байжээ. Өдөш бүр тэр тэнгэр ширтэн суугаад саран дээр мантис аялж байна. Тэр гарцаагүй бурх юм байна. Бид түүний хүндэтгэх хэрэгтэй гэж бүх амьтад хэлж байна хэмээн мөрөөддөг байжээ. Эцэст нь нэг гайхамшигтай өдөр мантис мөрөөдөлтөн хүрэхээр зориг шулуудав гинэ. Тэр үед өөрийн амьдардаг эцэс төгсгөлгүй мэт хуурай цүлийг эргэн харахад өргөстэй мод, хатсан гол горихны уул мөр, мөн түүний зүг ширтэн зогсох үсрэг зээрийн сүргэл үзэгдэж байлаа. Тэр бурхан гэж бүх амьдтаар хүндлүүлэхийг чин сэтгэлээсээ хүсэж байсан учраас өөртөө итгэлтэй байлаа. Мантис бол ердөө л нэг шавж, харин сар бол холын холд байдаг. Шүнийн шууны сүүдэр сарыг халахдаг ч гэлээ саранд хизээч хурч байгаагүй байтал мантис нэмкэн жижиг далавчаараа тийш явж нисэхвэлээ. Мантис бол зүгээр л нэг хоосон мөрөөдөгч бөгөөд мөчрөөс мөчрийн хооронд нисэж байсан ч навчин дээр хөвтөж байхдаа ч үргэлж сарыг түүнд хэрхэн хүрэх талаар боддог байжээ. Сар үргэлж нэг цагтаа манддаггүй учраас түүнийг барьж авна гэдэг хэцүү. Мантис сарыг тэнгэрийн хаяанаас харагдмагц барьж авахыг оролдсон ч түүнийг барихаас өмнө маш том болж тэнгэрт гэрэлтэн мэлтгийжээ. Сар өндөрт мандаад огтргууд цагаан гэрэлтэн түгэж байгаад маш хурдан хөдөлсөөр мантисыг тэнгэрийн хаяанд яг хөрхийн даваан дээр цайсаар үүлэстэй уусан алга болно. Чулуу бутны сүүдэр гарахыг мантис тисэж ядан хүлээн. Нар жаргаж оройн бүдэг гэрэл бүх зүйлсийг цайвар ногоон өнгөөр гэрэлтүүлэхийг мантис хүлээсээр л. Сар гарахад дуунч гарахгүй, нэг болгүй, эсвэл нисэж модны үндэс рүү авираад зувивн навчтай мөчөр өргөсийг сүлжингүйсээр модны орой дээр энд сар яг түүний дээр байгаа мэт харагдана. Мантис ганцхан үсрээд л сарнд хүрчихмээр санагдавч тэнцвэрээ алдчихлаа. Түүнийг байраан эзэн дахиад нэг үсрэх гэтэл сар хэдийн түүний дээрээс явчихсан байлаа. Жижигхэн амтны хувьд модны үндэс рүү гарна гэдгэл томоос том аялал болдог байлаа.
Мантис арай гэж модны үндсэнд хүрэхэд сар тэр дээр мөчрүүдийн дээгүүр туяарна. Мантис сар руу зүтгэсээр тэр энэ удаа сарыг алга болохоос өмнө заавал барьж явна даа гэж хатуур шийджээ. Түүнийг дээр гартал сар аль хэдийн байхгүй болсон байлаа. Түүний хүрхийн даваан дээр холын холд уулсаар үзэгдэх юм боллоо. Хэдий ч нэ сарыг барих гэж оролдоно, төдий ч нэ тэр ойртож унтана. Маш олон оролдлогын дараа мантис их нойрмог саранд хүрэхэд хэтэрхий удаан байлаа. Заримдаа сар харагдахгүй. Энэ үед цөлийн амьтад тайван бус болдог байлаа. Хэдий сар цөлийг гэрэлтүүлэхээр тогтмол ирдэгч тахир, нарийн, авраг том ном шиг гэд олон янзын хэлбэр дүрстэй ирдэг байжээ. Мантис магадгүй нэг л өдөр сар тэнгэрээс унаж газарт үрд үлдэх байхаа гэж боддог байж. Эцэст нь мантис өрх хийхээр шийдэж, хатсан өвсөөр олос хийж, гогцоо гаргаад нэгэн чулуунаас уяжээ. Ингээд өөрөө чулуу болон өндөр ургасан модны хооронд нуугдлаа. Хэрвээ сар өрхөнд орох юм бол мантис түүнес чирэгдэнэ. Мэдээж гогцооны нөгөө үзүүрээр өөрийгөө чанга гуйж байж дээшээ татагдав. Гогцооны нэг үзүүрийг өөрөөсөн уяад нөгөө үзүүрийг газар тавилаа. Сар улам бүр өндөрт мандсаар л түүнийг юу ч зогсоосонгүй. Мантис хэсэг ирэх цүлэн бодохоор бутруу мүлхэж орлоо. Ямар ч аргаар хамаагүй сарыг барьж сар руу явах нь бүтэх ёстой. Өөрөөр ийм жижигхэн амьтан яаж бурхан болно гэж бусад амьтдад анзаарагдаж хүндлүүлэхийн тулд үнээс өөр ямар ч арга байсангүй. Мантис овооны оройг тайрч авч ирлээд уулын орой дээр тавилаа. Тэр сарыг хаглаад модны өргөснөөс өлгөгчсөн байдаг. Баобод модны цэцэг шиг барьж авахаар бэлдлээ. Сар уулын цаанаас мандахад мантис дахин нуугдлаа. Сар аажмар уулын орой руу дөхсөөрл. Өө, тэнийг сар, би чамайг бариад авлаа. Мантис чи үнэхээр ухаантай зайлтай байна шүү гэж мантис хашгирлаа. Гэвч овооны үзүүр сарны сүдрийг л шүргээд өнгөрчээ. Сар улам бүр өндөрт мандсаар холдон одлоо. Мантис уурандаа байжаадан овоог хоёр хэсэг хуваан тэгээд сарыг хэрхэн барьж авах талаар ирэх зүйлэн бодчээ. Мантис зэгсээр ятуу шувууны өдтэй үзүүртэн жижигхэн хүндрүүлэх чулуу бэхэлж тогтоосон саваа бэлдэж тавилаа. Саваа гагаарт хүчтэй шидвэл дээр байгаа оддын нэгийг газарт буулгаад ирнэ. Мэдээж тэр од унахгүй тулд сарнаас татаад доош буулгаад ирнэ. Хавирган сар гарлаа. Барьж авахд ч амархан даа гэд мантис саваагаан барин хамгийн өндөр өргөст модон дээр нуугдаад хүлээлээ. Мандаж байгаа сар дээш хөөрсөөр түүний нуугдсан модтой ойрхон ирэхт нь саваага шидлээ. Саваа ташуул шиг эсгэрэн хөөрөөд сарны өмнө нэг эргэлдээд газар дунаж үдэн хийслээ. Мантис уурлан саваны чулууг авч шидлээ. Сар дахин бүтэн дугуй хэлбэртэй боллоо. Энэ удаад сар тэнгэрийн хаяаны цаагуур ороод хаашаа явдгийг олж мэдхээр мантис түүнийг даглаа. Мантис бутнаас бут, чулуунаас чулууны хооронд яран гүйж үүлстэйгүр зугаалах сарыг харсаар л. Олон амьтад явж өнгөрснөөс үүссэн нөхөнд ус тогтчихсан газар мантис хурч очтол дотор нь
сар баригдчихсан сууж байлаа. Мантис тийшээ сэмхэн өлхөж очлоо. Тэр ус руу тонгойж цайрын хөвөх сарыг харлаа. Мантис сарыг уснаас гаргах гэсэн боловч огт хүнч болсонгүй. Мантис уурлан чулуу аваад сар руу шидлээ. Чулуу усны тунгалгийг сүйтгэж, сая-сая сарны тунгалгийн хилтэрхийнүүд мантисийн нүдийг сохлох шиг л боллоо. Мантис тэндээс зугтаж, нэгэн өргөстэй модон дээр очиж нуугдчихэ. Тэр хилтэрхийг нүднээс нь гаргаж авч чадсангүй. Түүний нүдэнд зөвхөн сарны туяал харагдаж байлаа. Энэ шин мантис унтаж чадсангүй. Учир нь унтаж болохоор харанхуй газар олдсонгүй. Бурхан болж сарлуу явн цөлийн бүх амьтдаар хөндлүүлнэ гэсэн түүний мөрөөдөл оргүй алга боллоо. Мантис өргөст модны хамгийн өндөр мөчир дээр гарч суугаад сар гарахыг хүлээнэ. Сарны гэрэл түүнд аврах том олон хэсэг туваагдсан гэрэлэл болж харагддаг болжээ. Мантис урд хоёр хөлөө мөргөж байгаа мэт урдаан бариад сарнаас нүднийх нь харааг эргүүлэн өхийг гуйж суудаг болсны учир ийм юмсэнжээ. За, ямар вэ? Гоё. Гоё үлгэр байна тий. Ста мөрөөдөлтэй тий. Хөөхөн жижигхэн амтан саран дээр гараал тэгээл олон одоо амьтдуудад хүндлэгдэж бурхан болохыг мөрөөдсөн байж штэ. Гэвч сар яасан. Сар хизээч баригдахгүй штэ тий. Саран дээр хизээч яаж ч нисээд мантис очиж чадахгүй гэдгээ сүулдэ ойлгоод тэгээд үргэлж ингээд залбирч суудаг бас юм гинэ гэсэн үлгэр байна тий. Тий. За. Минийх асуух юм байна уу энийгээсээ? Байна. За, асуугаа. Сар амар өндөр байдаг тий. Тий, сарнд хүрхээ аргагүй өндөр тий. Чи сарн дээр очихыг мөрөөддөг үү? Ээ, үгүй. Миний хүчин том болоод гоё сансрын нисгэгч болоод сарн дээр очино тий. Тий. Тий, сансрын нисгэгч олчих юм бол тэгээ сарн дээр очих нь шттэ. Хүн өчнөөн жилийн өмнөөс сансар судлал сар нарыг судалдаг болсон. Одоо тэгээд саран дээр очих боломжийг гаргаж ирж байгаа эрдэмтэд. Тэгэхээр миний хүүгийн мөрөөдөл бас биелэх магадлалтай. За тэгээд сайхан мөрөөдөөд сайхан унтаарай миний хүү. За эмийн хүүгээ сайхан төлөв төлөв. Энэ хүү жоохон. За. За. За сайхан амраарай. Сайхан амраарай. Нэртэй шүү юм ээ. За, сайхан амраарай.